Үндсэн хэл бол Монгол хэл байна. Үндсэн гадаад хэл гэж юм байхгүй. Та нар заавлын сургалтын системд үндсэн гадаад хэл гэж юм оруулж ирдэг. Орос хэлнийг үндсэн гадаад хэл гэж өмнө сурч ирсэн. Одоо англи хэлнийг бүгдөө сурна гэдэг юм юу яриад байгаа. Сурч чаддгийн сураал тэр гадаадтаа яваал юм уу үздэг юм байгаа үз. Бүх хүмүүсийг харь сэтгэлгээтэй болгож яах гээд байгаа юм. Нэгдүгээр тэр чинь. Хоёрдугаар тэгвэл үндсэн хуулийг өөрчлөх гэж байгаа юм тий 16-гийн 7-го. Бүх нийтийн эрх хөлсрууд төлбөргүй болно гэдэг юм а төлбөртэй болгоно гэж өөрчлөх гэж байгаа юм байна тийм үү? Би тэгж ойлголоо. За, гонгорын дамд нэг шүү. Жоохон буруу зөрүүл ойлголт баг шиг байна. За, нэгдүгээрт бол боловсрлын хил англи хэл байх юмаа л гэж зааж байгаа. Бид түрүү хэллээ. Судалгаа шинжилгээний хэл бол ерөөсөө тэр чигтэл англи дээр байна. Бид нар бол одоо энэ чиглэл рүү явхаас өөр арга алгаа. Арчилсан уусаа. За, хоёрдугаар асуудал бол энэ боловсролыг үн төлбөргүй олох тухай одоо заалт ерөнхий боловсролыг байгаа. А нөгөө талд нь яг доотлийнхэн заалт нь бол хувийн хөвшлийн сургуул байхыг үндсэн хуулиар бас зөвшөөрсөн байгаа. Тэр энэ зарчмынхаа өрөөнд л хууль явж байгаа. За. За, Батман юм бүгэн